Навчин байшингийн ахан дүүс хүүхдийн анхны ситком. Ах Амарсайхан, эгч Мөнхболор, дунд эгч Тэргэл, дүү Тамираа, охин дүү Сувдаа, охин дүү Амина. Дүү Тэмүүжин, дүү Төгөлдөр, Үеэл ах, Энхтөгс Билгүүн. Үеэл ах яагаад бидэнд уурлаад байгаа юм бол? Харин ч хоёулаа уг нь бол сайн жүжиглэсэн шүү дээ. Харин тийм ийм жоохон ийм хөөрхөн охидууд ч л сайн жүжиглэдэг байхгүй юу? Аягүй бол агаа энэ нар хоёулангаас нь ч муу жүжиглэсэн байгаа даа. Харин тийм. Хоёроо гоё мэдээ сонсгоо. Сонсъё л доо. Тэгвэл төлбөрөө төлцгөө. Ямар? Яг үү, чанартай мэдээг өндөр үнээр зардаг юм байхгүй юу? Тэгвэл өөрийнхөө хамгийн үнэтэй зүйлийг өгнө гэсэн юм уу? Яг зөв ойлгосон байна. За хурдалцгаа. Мөнгөө тэгээд гоё мэдээгээ ав. Агаа та нэг л сонин үгээр яриад ах юм аа. Та хоёр кино жүжигчд болохыг хүсдэг тий? Тий. Тэгвэл би киноны үгээр л яриад байна штэ. Маптай кинонд иймэрхүүгээр ярьдаг байхгүй юу? Агаа тэгээд бид мап юм уу? Яг үнэндээ та хоёр чинь энэ гэрийн бүх хүнийг дийлдэг болохоор мапын толгойлогчд байхгүй юу? Агаа тэгээд манай гэр мап юм уу? Үгүй ээ, киноны үгээр ярьж гин гэж хэлээд байна штэ. За алив. Бараг уг тэгээд мэдээг ав. За байз. Миний хамгийн үнэтэй зүйл чинь агаа гэхдээ надад зөндөө юм байгаа штэ. А тийм энэ юм байна. Би ч гэсэн аль нь юм бол оо гэж бодоод л. Сувдаа чихэр биш шүү. Чихэр биш ээ. Миний хамгийн найдан зүйл чинь ээжийн бэлэглэсэн бамбарууш. Тэнийг юм уу? Би надад өлтий зорлоомоор чи яадгийн. Би явлаа. Ууланд хоёрыг од болгох гоё мэдээ байсан за. За бид хоёр мөнгө өгье. Та хоёрт мөнгө байгаа мó? Байгаа. Өнөөдрийн зардал мөнгө байхгүй юу? За тэгвэл мөнгө өг. Мэ мэ. За мэдээг авъя. За үгүй ээ. Мөнгөө эхлээд тоолъё шүү. Оо шууд өгчихгүй. За болж чинь. Гэхдээ цаан чи мөнгө үлдээгүй үсттэй. Агаа энэ нар тэдэд гожигнохгүй үсттэй. Гожигнохгүй. За тэгвэл батлая. За. Яг үз? Яг. За мэ. За хоёр. Хөө хэн хараа ямар гоё юм бэ? Харин тийм хоёулаа явж хүмүүст хэлэх үү? Тэгэл та. Анаа нараа гоё мэдээ гоё мэдээ. Юу гоё мэдээ вэ? Хөө та хоёр ч гэсэн гоё мэдээг худалдаж аваад ингээд тэврэлдээд зогсож байсан юм уу? Та хоёр ч гэсэн нандин зүйлээрээ мэдээ худалдаж авчхаад ингээд зогсож байгаа юм уу даа? Үгүй ямар гоё мэдээ яриад байгаа юм та хоёр? Юу яриад байгаа юм? Жаахан ойлгомжтой яриач. Өө гоё мэдээ сонсоогүй юм байна уу? Анаа хараа шилдэг жүжигчдийн уулзалт наадам болсон байна. Үгүй Холливуд юм уу? Тэгээд юу нь гоё мэдээ гэж та? Үгүй ээ, Монголын жүжигчдийн наадам хар та энд зар байгаа зү сайн хараа та. Энэ тэгээд та хоёрт ямар хамаатай юм? Та хоёр арай үзэх гээд байгаа юм шүү дээ. Та хоёр чинь жижигхэн штэ. Юм үзэх? Бид хоёр чинь жүжигчд саяхан үеэл агаын кинонд тоглосон штэ. Тийм. Бид энд заавал очих ёстой. Тэгээд хамгийн залуу жүжигчд болно. Хөөе, Амина хоёулаа хамгийн залуу жүжигчдийн их тэгээд тогтоох нь штэ. Ямар гоё юм бэ? Ахад хэлье. Анаа хоёулаа шинэ даашинз авна штэ. Нэмээ бас аавраа зарлая. Гоё даа тий. За хөөрхөн дүү нар минь битгий сэрүүн зүүдлээд ээ. Үгүй та хоёрт урилга ирээгүй штэ. Агаа эмээ хэлүүлж байгаа урилга нь авчих штэ. За Амина хоёул явъя. Хувцас хунараа бэлтээе. Тийм тийм. Үгүй энэ хоёрыг одоо яана? Наа хоёр чинь одоо бүтэхгүй мэдээ боо уйлаа байлаа. Харин тийм дээ юу? Агаа, гоё мэдээ, гоё мэдээ. Юун гоё мэдээ? Харалтай энд гоё мэдээ байна. Юу юм? Тэмүүж агаагаас өндөр үнээр худалдаж авсан юм аа. Тэгээд Тэмүүжин мэдээний наймаач болчихж байгаа юм. Тийм, агаа бид хоёр энэ наадамд оролцмоор байна. Тэгээд бид хоёр шилдэг залуу жүжигчдийн медалийг авмаар байна. Тэгээ оруулах юм бол орол тоо. Шагнал авмаар байгаа л авал та. Тэгвэл сайн л шүү дээ агаан дүү. Харин тийм, шагнал авмаар л байна. Явъя л даа хүү. Үгүй тэгэхдээ агаа нь тусалж чадахгүй. Яагаад та чадна ш. Өө муухай. Сувтанаа хоёулаа ер нь эмээгээс очиж гуйя. Я. Энэ агаа нар чинь бид хоёрыг залуу жүжигчдийн шагналыг авна гэхээр л атаархаад байгаа байхгүй юу? За найшраа хоёроо гурвуулаа ярилцъя. Нэгдүгээрт нь штэ эмээ ажил ихтэй байгаа. Энийгээ хэлж болохгүй. За. Хоёрдугаарт гэвэл штэ та хоёрын кинон наадамд оролцохын тулд кинонд тоглосон байх хэрэгтэй. Кинонд тоглосон штэ. Ямар кинонд? Өнөөдөр Үел агагийн кинонд таны зохиол. Үгүй тэр чинь Үел агаа чинь дадлагын ажил байхгүй юу? Үел агаа чинь багштай шалгуулах штэ. Гэхдээ энэ чинь кино мөн штэ. Үгүй мөний хувьд мөн л дөө. Тэгээ та нар тэр киногоо дуусгаагүй штэ. Үел агаа чинь та хэдийг муу жүжиглээ гээд уурлаад яваа зү. Тийм л дээ. Гэхдээ кино тоглосон л тоглосон. Үгүй ингээд та хэд кинонд тоглоод тэр кино чинь дуусаад үзэгчдэд хүрээд урилга ирэх юм бол та хоёр ингэж баярлах ёстой байхгүй юу? Агаа тэгэхээр тэр чинь гоё мэдээ биш юм уу? Үгүй одоохондоо ч арай болохгүй л дээ. Яагаад бид хоёр очимоор байна штэ. Өө Үел агаа наашнаа. Энэ хоёр нэг юм яриад байгаа юм. Та тайлбарлаад өг дөө. Аа сонссон. Тэргэл Болроо хоёр сая надад хэлсэн. Та хоёр тэгээ заавал тэр кино наадамд нь явах гээд байгаа юм уу? Тийм ормоор байна. Үеэлээ хамтдаа очицгооё. За тэгвэл би та хоёроос нэг юм асууя. Сцен гэж юу юм? Мэдэхгүй. За тэгвэл дахиад нэг юм. Дүүбл гэж юу юм? Би мэднэ. Голын дүүбл. Өндөр өсгий. Ийм муу болохоор чи яаж явах вэ дээ? Би тайлбарлаад өгье заа юу. Тэр чинь жүжигчин хүн бүрийн нэршгээ сайн мэддэг байх ёстой юмнууд заа юу. Агаа та чинь тэгэхээр мотор, стоп гэдэг хоёр үгийг цээжлэхэд хангалттай гэсэн шин. Бид хоёр тэр үгийг чинь сайн цээжилдэг болчихсон шүү дээ. <laughs> Тэр чинь бүр анхных нь кино үзэх дуртай хүн бүр мэддэг үг байхгүй юу? Харин энэ бол кино үзэх дуртай, кинонд тоглох дуртай хүн бүр нэршгээ мэддэг байхгүй юу? Үеэлээ тэгвэл та энэ наадамд оролцож болох юм уу? Болохгүй шүү дээ. Яагаад? Яагаад гэвэл эхлээд их сургуулиа төгсөх хэрэгтэй. Дараа нь маш сайн кино хийгээд үзэгчдээс магтаал авах юм бол урилга аваад тэр кинонд наадамд оролцох боломжтой. Тэр үед би та хоёрыг дагуулж явъя заа юу? Агаа тэгээд энэ чинь гоё мэдээ биш юм уу? Гоё мэдээ л дээ. Гэхдээ бидэнд оролцох урилга ирэхгүй мэдээ. Харин сонсч л болно. Өө тэгвэл Тэмүүж агаа бид хоёр хуурсан биш дээ минь аа. Тийм байна. Хоёулаа явж Тэмүүж агаас буцаж мөнгө авах уу? Тэгье. Тэгээд Тэмүүжин та хоёрын мөнгийг шууд булаагаад авчихсан юм уу? Үгүй ээ, бид хоёр худалдаж авсан юм. Тэгвэл та чинь наймаалцсан юм шүү дээ. Тэгвэл болохгүй агаанд мөнгөө буцааж авч. Бид хоёрыг тэгээд хуурч болохгүй шүү дээ. Үгүй тэгэхдээ Тэмүүжин та хоёрыг хуурснаа ч мэдэхгүй байгаа. Гол нь худалдан авагч бараагаа сайн шалгаж авах хэрэгтэй байдаг байхгүй юу? Тэгэхгүй бол Тэмүүжин шиг ийм хуурамч хүмүүс аягүй олон байгаа за. Гэхдээ ингэж хуурч болохгүй шүү дээ. За. Бид хоёр уг нь жаахан шүү дээ. Тэмүүж агаа чинь том. Ийм жаахан хүүхдүүдийг хуурч болохгүй шүү дээ. Яг тэ Тэмүүжин агаа нь мэдээгүй л байхгүй юу? Мэдээгүй ч гэсэн дээ. Чиний хичээл чинь дуусч байна уу? Бараг л дууслаа. Та дууссан уу? Аа, минийх айл түрүүн дууссан. Тэгэл би чамайг арай дуусаагүй юм шиг болохоор чам Тэргэл анагийн орос номноос жоохон тоо бодсон юм. Ингээ минийх дуусчлаа. За, тэгвэл дараагийн ажилд орох уу? Оръё. Аль төлөвлөгөөнөөс эхлэх үү? Хувийн ёсоор бол хоёулаа. Эхлээд шатрын тэмцээндээ бэлтгэх ёстой. Дараа нь хоёулынх нэг чухал ажил байгаа. Аа, Сувтааг чихрнээс гаргах төлөвлөгөө юу? Тийм. Гэхдээ Сувдааг чихрнээс гаргаж амжаагүй байтал энэ Тэмүүжин чихрийг нь булаа зутаасаар байгаад бас нэг чихэр чинь нэмэгдэх гээд байна. Яг тийм. Тэмүүжин бүр чихрэндээ аймаар дуртай болсон тий. Тийм. За. Чиний цуглуулсан материалтай танилцъя. Өө минийх арай л дуусаагүй байгаа. Гэхдээ илтгэлээ ингэж байгаа тавина. За, илтгэл бас дууссан. За. Минийх нэг иймэрхүү л нэг презентац хийчихвэл яг болох гээд байгаа юм даа. Та ч бараг тэгвэл ажлаа бараг дуусгачихж байгаа юм тий. Тий. Гэхдээ нийтэд чихэр муу гэхээсээ илүү чихэр сайн. Шинэ чихэр гарлаа, амттай чихэр гэсэн мэдээлүүд их яах юм аа. Харин тийм надад ч бас ижилхэн. Борлуулалт, менежментийн тухай сурчлагаа л их байна. Гэхдээ би дахиад нэг жоохон удсан байсан бол би чихэрний мэргэжилтэн болох байсан юм даа. Харин Эсвэл би чихэр сурталчлахдаа хамгийн мундаг нь болох байсан юм даа. Харин тийм би ч үр ижилхэн. Тэр чихрийг идмээр санагдаад нөгөө амтламаар санагдаад тэгээ бүр тэр чихрэнд нь бүр үнэн дуртай болгочих. Тэгсэн бол Сувдаа биш чамайг чихрээс гаргах гэж бас бөөн ажил болох байсан байна даа. Ганц би ч биш. Та ч ижилхэн нөгөө чихрэнд нь орох байсан. Аа тэгээд хоёулаа хоёуланг нь Сувдаа чихрнээс гаргана гэж явж ивэл яа. Сувдаанаа. Яасан бэ? Яагаад чимээгүй гээд байгаа юм бэ? Чимээгээ тэдний ярьж байгааг сонссон юм аа. Хүний яриа нууцаар сонсож болохгүй шүү дээ. Ингэж болдоггүй гэж хэлдэг үсттэй. Үгүй өрөө рүү нь орох гэж яваад л сонсчихсон байхгүй юу? Тэгэхээр өрөөнд нь ороод ярь л даа. Үгүй мэдэгдэлгүй сонсох хэрэгтэй зүйл байсан юм аа. Сувдаанаа та надаас ихч надаас ухаантай гэж ингэж болохгүй шүү дээ. Хүний яриа нууцаар сонсно гэдэг чинь гэмт хэрэг. Юу ч гэмт хэрэг байдгийн. Гэмт хэрэг мөн. Та гэрийн гэмт хэрэг хийсэн. Агаад эсвэл бүр хүндрүүлж эмээд хэлнэ за. Амина чи яасан муухай юм бэ? Заавал хүн шийтгүүлнэ гээд байх юм. Наа чинь хүний муу дурлж алдаан дээр нь ажиллаж ядарч зовсон үед нь туслахгүй байх бүр ч муу зан. Тийм муу хүн болж болохгүй гэж эмээ хэлдэг штэ. Нээрээ нь тэгдэг билүү? Гэхдээ л та буруу зүйл хийсэн. Бүр гэмт хэрэг штэ. Амина чи яасан өөдгүй охин бэ? Би тэгдэггүй штэ. Аа та хоёр юу хийж байгаа юм? Охинууд нэг тал хэд штэ. Нууц хадгална шүү. За болдгоо нэ. Охид хэзээд нэг тал. Тэмүүж байгаа сайн уу? Сайн. Та нар сайн уу? Гэрийн чи сайн уу? Амралт сайхан уу? Хаагуур аялаж явна даа. Тэмүүж байгаа та юу яриад байгаа? Харин тийм. Сонин яриад ах юм. Та зүгээр үү? Аа тийм. Та хоёр зүгээр биш байхад би зүгээр мэдэхгүй царайлах юм уу? Аа? Агаа дээр зүгээр л байгаа штэ. Намайг мэдээгүй гэж бодож байна уу? Аа? Ах нарыгаа чадах гээд л төлөвлөгөө боловсруулж байна уу? Агаа бид хоёр тэгдэггүй та нарын сайн дүү нар штэ. Тийм. Та нарын хөөрхөн хайртай нар ч л байна штэ. Аа, мэдэхгүй. Нэг л сэжигтэй байна даа. Аа дэлж. Аа нууцыг нь хадгалнаа. Тэхүү. Тэмүүжээ. Яна, тэргэлэнэ битгий хэлээрэй. Аа явлаа. Йоо, яг баригдах төглөө шүү те. Юун баригдах та надад тайлбарлаагүй байгаа шүү дээ. За хоёул өрөөндөө очоо. Тэгээд тухтай ярилцъя заа юу. За тэгье. За. За. Тэгвэл ингээд хөл за. За. За хоёулаа одоо хичээл хийх за. Сууч. Анэ та чи нөгөө галын өрөөнд заах ямар хэрэгтэй юм бэ? Үгүй миний үзэж байгаа энэ хичээл байгаа сте чамд үзүүлэх чам. Хичээлийн энэ материал энд байгаа байхгүй юу? Аа, за. Аа, гэхдээ та өнөөдөр гал тогооны жижүүр болоод ирсэн юм байна шүү дээ, тий? Тийм тийм магадгүй л юм. За хоёулаа эхэлье за. Аа, би таачих та. Та надаар зарим ажлаа хийх гээд ингэсэн юм байна шүү дээ. Өө чи хүний тосыг үнэлдэггүй байх штэ. За Болороо эрийг дуудчих уу? Би өнгө буцаагаад авчих юм. Миний эцэг ган юм. Аа, энэ. Чи марцан чанахгүй ма за хоёулаа эхэлье за юу. Чи намайг сайн сонсон шүү за. Чи бэлэн үү? Яг готов. Захид хэлдээ. Яг готов. Захид хэлдээ. Я готов. Я готов. Я готов. За эхэлье за юу. За сайн анхааралтай байж байгаа за. За. За чашка, тарелка, вилка, вилка, ложка, ложка, стакан, чашка, тарелка, ложка, стакан. За одоо намайг возьми гэж хэлнэ штэ. Энэ чи ав гэсэн үг за юу, окей? За. Возьми тарелку. Да. Возьми тарелку. Да. Возьми вилку. Да. Возьми вилку. Да. Возьми тарелку. Юу да вэ? Би чамайг возьми гэдэг чинь ав гэсэн үг байхгүй юу? Возьми чашку. Да. Возьми стакан. Стакан. Это стакан. Ана, таны хэлсэн үг дундаас стакан хамгийн сайн мэддэг нь байлаа. Ана, би мундаг байсан биз дээ. Одоо гараа явчих. Үгүй за, би энэ үгнүүдийг чамд цаасан дээр бичээд өгье за юу. Тэгээ чи тэрийг дараа нь цээжлээрэй за. За. За, одоо би чамаас өмнөх хичээлийнхээ юмыг асууя за юу. Сколько тебе лет? Ана, нэг хэлтэй. Сколько тебе лет? Ана, тэгэхэд ганцхан удаа хэлчих. Сколько тебе лет? Аа, лет юм бэ. Та лет. Өө, би чамд заасан биз дээ. Тийм л дээ. Сколько тебе лет гэдэг чинь чи хэдэн настай гэсэн үг за юу? Би чамд заасан те. Мне 11 лет. Өө, дүүн мартчихлаа. Одоо хэлчихье. Мне 11 лет. Хорошо. Хорошо, тэр чинь хар шороо биз дээ. Юу хар шороо вэ? Хорошо гэж. Хорошо. Гэхдээ хар шороо гэдэгтэй их адилхан юм аа. Өө, чи дэлхийн гайхамшигтай орос хэлийг гутаагаад байна Тэмүүжээ. Гэтэ хорошо чинь хар шороотой их төстэй л байгаа биз дээ. Юу хар за чи битгий маяглаа дээ. Би чамаас бүр амархан асуулт асууя за юу. За. Как тебя зовут? Завод оо. Тэр чинь үйлдвэр те. Там завод. Юу завод вэ? Би чамд заасан биз дээ. Как тебя зовут гэдэг чинь чамайг хэн гэдэг гэсэн үг биз дээ. Тийм. Йоо, Тэмүүжээ би чамайг яах вэ одоо? Алло, привет. Да, как дела? Да, у меня все нормально. Мгм. Да, у меня по литературе что-то не так случилось. Мгм. Давай изучим. Анагийн гайхамшигт хэл миний хамгийн дургүй хэл. Ямартай ч гэсэн зугтах боломж гарлаа. Да, ну давай. Как, у меня сейчас работа. Да. О, Тэмүүжин, где ты? Йой, нэг барын амнаас гараад өөр барын аманд орлоо гэж байлаа штэ. Юу гэнэ? Чи тэргэлээ нэг бар гэж байгаа юм уу? Тэгвэл наадах шаар хэлчих үү? Битгий битгий. Хөөрхөн мисс надад талархаад бодоо явж байлаа гэвэл болно үсттэй. Яг наадах чинь таалагдах л ах. Гэтэ чи дараагийн барын ам гэж яг үнэн хэлсэн. Агаа намайг чамтай хамт нэг зүйл хамт хий гэж тушаасан. Йой, энэ гэрт Тэмүүжингүй бүтэх зүйл гэж алга. За тэгээд юу юм хэлтэй? Энэ. Миний хөөрхөн Тамир агаа хоёулаа нэг зүйл хэлэлцэж тохиролцгоо. За юу юм? Наад цаасан дээр чи ингэж бичсэн байгаа зү. Хараа. Миний бамбар хамгийн хөөрхөн бас хамгийн гоё чихэртэй шүү. Харин чиний наа Барби чинь ямар ч чихэр байхгүй. Миний Барби гоё хөдөлж чаддаг юм чинь. Хүй, нээрэн сувдай най. Хоёулаа албан ёсныхоо яриаг үргэлжлүүлье л да. Тэгье. Гэтэ чи ямар сонин өөрөөр яриад байна. Гоё байгаас тий. Хоёулаа яг том хүмүүс шиг. Тийм ч юм уу. За тэгээд хэл л дээ. Би сая агаа нарын өрөө рүү орох гэж яваад миний тухай ярихыг сонссон юм аа. Тийм үү? Агаа нар таныг муулж байсан юм уу? Муулах ч биш ээ. Намайг чихрнээс гаргах төлөвлөгөө боловсруулж байгаа юм байна лээ. Тэгвэл таны дуртай зүйлийг хориглох гэж байна гэдэг чинь таны эрхийг зөрчиж байна штэ. Хоёулаа 108 руу залгах уу? Тэгэж болохгүй штэ. Болно. За үүнийг чинь юу гэдэг билээ? Аа тийм. Дарамт хүчирхийлэл гэдгийн. Хоёулаа ер нь цагдаад хэлье. Хамгийн ойрхон цагдаагийн газар чинь хаана байдаг билээ? Амина чи ямар аймар сүртэй. Энийг чинь цагдаад 108 руу залгаж хэлэх ямар ч шаардлага байхгүй штэ. Хэлж болно штэ. Тэглээ ч ер нь чиний эрхийг чинь зөрчигдөж байвал ингээрэй гээд л зурагтаар гараад идэг үсттэй. Би зөвшөөрөхгүй. Жаахан тайвширч байгаад эрүүл ухаанаар бодоход ямагт тэдний зөв байдаг штэ. Ха би л дандаа миний л зөв гэж боддог. Тэглээ ч би буруугүй штэ. Та чинь л түрүүхэн би зовж ийн гээд байсан мэт дээ. Тийм л дээ. Гэтэ агаа нар ярьж байгааг сонсоод уур хүрсэн. Одоо бол гасаа. Агаа нар маань миний төлөө л тэгж байна гэж бодоод уучлчихсан. Гэтэ надад тэдэнд хариу ярих төлөвлөгөө байгаа. Ямар би мэдчих болох уу? Болохгүй. Энэ бол нууц. Та ямар өөдгүй юм бэ? Та надад итгэхгүй байгаа юм уу? Өгийн нууц юм чинь нуух ёстой штэ. Ямар муухай юм бэ? Би мэдмээр байна штэ. Үгүй ээ. Нууц юм чинь л нуух ёстой. Би л хэлэхгүй. Хэлээд гэж штэ. Хэлэхгүй гэж юм. Яа ярилтай дунд хоёр? Нүүр мөр чи улайцсан. Юу хийж байгаа юм хоёр? Сувдаа намайг гомдоогоод штэ. Чи бид хоёр хоёулаа бие биенээ гомдоогоод штэ. За ийм хөөрхөн охидууд чи яагаад нэг нэгээ гомдоогоод дунд хоёр аа? За нэгнээс уучлах гуйгаад. Сувдаа надад нууц төлөвлөгөө аага түүнийг надаас нуугаад штэ. Нууц юм чинь нуулгүй яадын. Надад хэлээд тэгвэл хэлэхгүй. Хэл. Хэлэхгүй. хэрэгтэй за юу? Эмээ ч тэгж хэлдгийг чи мэднэ штэ. Хамаагүй би Сувтайнагийн нууц төлөвлөгөөг мэдмээр байна штэ. Үгүй ээ, би хэнд ч хэлэхгүй гэсэн нь хадгалж чадна. Хэлэхгүй гэж. Хэл гэж. Хэлэхгүй. Хэл гэж. За хоёроо болиорой тэгээд байвал бид хоёрыг зарна шүү. Анаа Сувтайна замаа өрнө намайг гомдоогоод штэ. Арай Аминагийн буруу штэ намайг загнуулах гэдэг тэгсэн мэт миний нууцыг мэдэх ёсгүй штэ. Та хоёр битгий болоо л да энэ талаар эмээ мэдэх юм бол та хоёрын хоёуланг чинь буруугаа илгээ гэж хэлнэ штэ. Тэглээч аав ээж тэр холоос та хоёрын уйлжихыг сонсож штэ. Аав ээж сонсон гэж юу? Яаж сонсох юм? Биднийг харж байгаа мó? Үгүй хараагүй. Гэхдээ штэ аав ээжийн ёо за аав ээжийн сэтгэл хүүхдүүд нь үргэлж хамт байдаг байхгүй. Тэр тусмаа ээжийн сэтгэл хүүхдүүд нь үргэлж хамт байдаг. А харин хүүхдүүд нь уйлаад ах юм бол аав ээжийн сэтгэл нь өвдөөд зүрх нь түгшээд ажилласаа чаддаггүй юм даа. Тэгвэл аав ээж одоо бид хоёрыг санаж байгаа болов уу? Аав ээжийг санаад суурин гараад байна. Би аав ээжийгээ санаад байна. Аав ээжээ. За зүгээр миний дүү нар өнөөдөр хэдүүлээ эмээд хэлж байгаад аав ээжтэй бол хэлье за. Тэгээ ямар гоё вэ? Гоё доо. Гэхдээ нэ бид хойд өдрөө залгахгүй гэнэт залгахаар аав ээжийн сэтгэл нь өвдөд ажлаа хийж чадахгүй байх даа. Тэгвэл та би тэвчиж чадна. Миний дүү нар ч мундаг шүү. Гэхдээ зүгээр ээж аавтай холбогдож болно за. Эмээ угаасаа зөвшөөрсөн. Ямар гоё вэ? Ана яасан? Та хоёр зодолдсон юм уу? Хэн дийлсэн? За Тэмүүжин гоо хэзээ байхдаа дүү нар чинь зодолдож байсан юм. За. Дандаа нэг дэлийн юм ярь. Эсвэл та чин мөшгсөн юм уу? Юу гэнэ чи? За. Уучлаарай. Эсвэл наад тэгээ яагаад над хоёр чинь нэг бол инээгээл эсвэл уйлаад байгаа юм? Аа, халдварч даан сэжигтэй манай өрөөний тэрүүгээр эргэлдээд байсан юм аа. Би ерөөсөө эмээд хэллээ. Тэмүүжин гоо чи энэ ёстой юм.